шоу ихэд бид боллоо. Хэрнээсээ салбарын шилдэг хөтлөгч хан тулан. Хоолны үрлэгийн мастер Мэнд Жаргал. Эх хотын химнэл. Амттай хоол. Амттай ярилцлага. Амттай сүрприз. Амт хүчин. Өрөмт сочин. Үзэл бодлын чөлөө тэмдэглэл. Шоу ертөнцийн тав таймер. Замаа сануулж таа бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Амттай шоу нэвтрүүлгийн манай ээлжийн цаашныхын дугаар таа бүхэнд өгөхөд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочныг таа бүхэнд танилцуулъя. Бизнес телевизийн кино албаны дарга Ган Одыг өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор урьсан байгаа. Сайн байна уу, өнөөдрийн мэндийг хүргэе. Аа, баярлалаа. Та бүхэнд яриа үзэгчдэд маань бас амттай байхаас гадна та бүхэн энэхүү ярилцлагыг улам илүү сайхан амт оруулж хачирлаж манай Микоер страны маань одоо захирал ерөнхий тогооч Мэнд Жаргал хөтлөгч тагаач гэсэн үг дээ. Тэгээд одоо бит хоёрт хоол бэлдэж өгнө. Бит хоёрын яриацдахын дагуу их сайхан хоол болох байх гэж бодож байна. Түүний дараагаар бас Мэнд Жаргал маань бас хөтлөгч учраас бидэнтэй хамтдаа ярилцах болно. За, Мико өнөөдрийн хоолныхаа зэсийг танилцуул. За, өнөөдрийн хувьд би таарамтлаж байна. Сүши хийж өгч бодлоо. Сүши. Сүши маки. Би хоосо. Наад дасаг сэндэлтэй ажмаа гэдэг дээ. Ган тул ган од хоёрт тийм ээ. За, хоёр ганаад гэж. За, тэгээд ер нь нэвтрүүлэг маань ихэснээс хойш Мэнд Жаргалтайгаа Микотойгоо хамтдаа ажилласанаас хойш ер нь сүмшин дэх дуртай болчиход байгаа. Тэгэхээр таны хувьд сүмшин дуртай юм? Тийм, би яхан дэцсэн шүү дээ. 2013 онд юу Акинавад тэгээд дараад нь Токиод байсан. Тийм болохоор Акинава гэдэг чинь Акинава гэдэг чинь ер нь халдвартай арал. Олон зүйлээрээ халдвартай. Зүгээр миний хувьд би өөрөө бас нэг урлагийн тэр цэсмө дуулахыг сонирхолтой, дуулах их дуртай, багаасаач бас дуулдаг байлаа. Тэгээд зүгээр тэр дундаа Акинавагийн бас сүлд дуу болчихсон одоо тэр нэг дуу байдаг юм аа, юу лээ? За, юуны төрөнд өнөөдөр бидний бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн шин таа баярлалаа. За, одоо ажил төрөл ер нь ямар шатндаа явж байна, юу хийж байна? Энэ тас харгийн нөгөө юу яасан л та өглөө юу нөгөө папрацгийн министр, папрацгийн министр би нөгөө баг насныхаа зурнуудыг бас өндөр үнээр худалдлаа. За, тий өчтөр араа болохоор би нөгөө тэдний дээр зураг ахууллаад, эротик зураг ахууллаа. Одоо нэг хагас нүцгэн тийм зурнууд ахуулсан. Одоо яг л би нөгөө талентад одоо энэ 22 нь талент явах юм. Уул нь сая явна гэж хэлсэн. Тэгээд бас эднийх папрацгийн мене захирал нөгөө арай надад санал тавиад. Тэгээд бас нэг эрадити шоу гээд бас ингээд нэг тиймэрхүү нэг чимээ гараад. Тэгээд тэр утгаараа бас айгүй өндөр үнээр миний юг зургуудыг авсан. Тий. Дэрэгэл өнөөдөр ясаа хоёул үнийн ярьж болох. Бас гоо нууц. Инхэр их нууц ээ. Гэхдээ ер нь тэгэл нууц шүү дээ. Тийм. Тэгээ баг атана монголчууд намар байргуугээр нь бүгдээрээ мэддэг тий. Тэгээд хоёр өөрө байраа. Ваа. Тийм. Тэгээд бас болж шүү дээ. Тийм. Тэгэхээр өнөөдөр бас яагаад тэгвэл өнөөдөр явуучлаараа яригийг чинь тасалж байгаа. Тэгээд хамгийн гол нь намаг байргуугээр нэгдэг нэмжиг тэтгэвэр айгүй хүмүүс тэгэж юу яадаг төнгөрдөг байхгүй дээ. Тэг тийм болохоор яг тэр сэдвэр нь сэдвүүдээр нь тэднэр бас хаалт хийгээд тэгээ бас өндөр үнээр тэднийг бас зурнуудаа өгч байгаа гэдэг чинь миний хувьд бол бас айгүй том. Таны амьдрал тэр бусдад их сонирхолтой байдаг байх нь. Тий, тэгээ яг одоо өнөөдөртөө бол би объект болчиход байна шүү дээ. Ер нь таргет гэдэгтэй бай болчиход байна, тий. Тэгээ таны бай болсон шалтгаан юу юм бол?
Одоо мэдээж хэрэгтэй энэ одоо нэс таслууд байх гэж бодож байна. За өнөөдөр нэс тасл гэдэг нь зөндөө л өрч штэ. Тийм ээ. Өнөөдөр зөндөө сайхан жоохон жоохон огтуд өнөөдөр солонгосын хинэг нэг дуурайх гад ч юм уу те. Одоо Японы хинэг нэг дуурайх гад ч гэдэг юм. Ингээд өнөөдөр нэс тасл хийл гэж штэ. Энэ бол өнөөдөр тийм айхтар сэдв магадгүй 10 жилийн өмнө хэвчээ тийм айхтар сэдв биш болсон байна. Тийм ээ. Тэгээ анхны нэс тасл хийлгэсэн гэдгээр бас яг хүмүүсийн сонирхол татс бас болох юм. Монгол төрөөсөө яа одоо уламжлалт манайхаа Монголын артүмч нь улам өвөг дээдсээ айгуу тийм чингэсийн үеэсээ тийм айгуу тийм уламжлалт ирсэн артүм болохоор аа тэгэд одоо жишээлбэл одоо би ингээд гент нэг одоо стопцтай явж ирсэн агент юм гэдэг болчоор тэр болохоор бас нэг хүний хувьд монголчуудын хувьд бол айгуу тийм цачирдуулсан асуудал болов гэж бодож байгаа байхгүй тийм манай гэр бүлийн хувьд болохоор бас айгуу тийм цачирдсан асуудал байгаа байхгүй анхны мессеж гэсэн та одоо анхны мессеж гэж анх мессеж хэдэн онд ирсэн 2012 онд 2012 онд одоо 3-4 жил яваа. Тэгээ 2012 онд чинь яг хөө цайлуулах мессеж хийгээд би урд нь бас өөр байсан шүү дээ интерсекс хүн байсан. Тэгээ яг тийм нэг эрттэй биш одоо хөөсийн тодорхой бос байдал төрсэн хүн байсан. Тэгээд тэр утгаараа одоо 57 жил болтол би нэг амьдралаа өөрчлөлгүй явсан байх шүү дээ тий. Одоо эрт үнтэй цуух юм хэвтэй үнтэй цуух хэцүү тий. Тэгээд тийм өрөөтгөл амьдралтаа явж байгаа гэнэ шидэд ер нь хүний ганцхан амьдрах наснд бас юм юм үүсэх ёстой гэдэг утгаараа одоо миний хувьд бол одоо нэг биен дээр хоёр амьдрал хийчих чинь гэсэн одоо хоёр амьдралд орох чинь тэгээ 2012 онд чинь үүсэл ажиллаад 13 онд хөх хэрэгэд 14 онд нүүрэндээ нөгөө салангас нөгөө 6-д орны 300 хүнтэй уралдаад тэгээд төрүүлээд 60 наснд би бий байхгүй гэсэн үзүүлэлтээр төрүүлээд нүүрэндээ 5 апрес хийлгэсэн ер нь нийт сая биендээ хийхний апрес хийлгэсэн Нам. Одоо 9-дгээ хэлчихэж штэ. А? 9-дгээ хэлчихэж байна да. Уу одоо 61 настай. Багийн хань жил орж байгаа штэ. Зүгээр байгаарэ гэдэг. Уу одоо юу хэлэх юм та тэгээ. Уу одоо штэ 12 онд нэг хэлсэн одоо тэр апгрейд чинь одоо хүртэл дуусаагүй. Тэ. Одоо онгон чигээрэл яваад юм гэсэн үг шүү. Одоо тэр нэг утас шиг ажиллагаанд ормоор байна шүү. За. За тийм хөө юм. Та чинь төмөр зам их. Төмөр зам их биш. Манайх чинь 40 мянгад байсан. 40 мянгад. Тий. Аа төмөр замд болохоор бүр сүүлд 10 төгсний дараа очсон шүү дээ. Тий. Манай дүүгийн төмөр замд байдаг байхгүй юу? Төмөр замд манай хажуугийн байрамж байдаг. Тий 65 байсан. Тий 65. Тий. Манай дүүгийн байхгүй юу? Аа зөв. Тэрийгөө таныг их явж байгаа харагдав. Тий. Дүүгэнд очсон шүү дээ хүн чинь. Тийм үстэй. Тэгэл байх уу? Мэдээж таны амьдралд дурлаад таны одоо сайн муу гүцгээд ямар нэгэн байдлаар янз бүрээр хүмүүс оролдож байна л да. Тэгээд ихтэй одоо бас ингээ хүнийг дэмжих тийм сэтгэлтэй хүн чанар гэдэг зүйлээрээ бас өөрийгөө чимчсэн тийм хүмүүс өнөөдөр нэг юм зөндөө байна. Тэгэхээр эдгээр хүмүүсээс бас өнөөдөр ингээд танд сайхан хандаа тусалдаг жимчдэг юм ус байс байдгүй хаал та тий. Тэгэхээр өнөөдөр бас одоо энэ бизнес телевизийн кино албан дээр гэлдэг чинь. Тэгэхээр та ер нь өөр кинотой хэрэг хойрхон хүн юм. Эсвэл би нэг телевизор ажид дээр сургуулийн туяа багш дээр аюун зурлаач ин дамжаад өссөн шүү дээ. Оо зоо. Тий. Оператор гэсэн үг. Оператор гэсэн үг. Тий. Бас сайхан залжтэй тий. Одоо энэ 2010 онд. Яг бол би нэг телевиз чинь би айгүй олон жил ажилласан. Телевизүүд одоо нэг юу байдаг шүү дээ одоо нэг төлбөр нэвтрүүлэг гэж байдаг шүү дээ одоо их хурд сонгол Монгол байр тооны төлбөр нэвтрүүлгүүд явдаг шүү дээ тэгэхээр төлбөр гэм нэг айгүй асуудалтай мэдүүлгийн ард одоо жишээлбэл одоо тэр нэвтрүүлгийн талаар хил зам гаргахад тий над руу одоо телевизийн захирал нь одоо янз бүрийн байдлаар одоо нэг асуудал орно шүү дээ тэгээд над руу уцтгаар би байна уу хиндэ гэд дуугарчихсан нь оо энэ хүнтэй юу ярих уу гэж уцаа тавьчихдаг байхгүй юу за яаж вэ хаалт болж байна. Тэгээд тэмээсээ би хоёр авах байхгүй. Тэр нэг төрлийн хил амгүй гаргахын төлөө янз бүрийн одоо нэг улс төрийн сэтгэлтэй янз бүрийн сэтгэлтэй би нэтрүүлгүүд гаргадаг шүү дээ. Айгуу тийм мэрэгсгтэй тий. Тэгээд тэр нэтрүүлгүүд яар би байдагсан. Ер нь хичнээн байгуулгын одоо ажил албыг хашиж байгаа. Би одоо юу ч тэтгэл гарцсан шүү дээ. 12 онд тэтгэлд гарцсан. Аа тэний зурд болохоор улсад 30 жил ажилласан. Юу хийсэн? 10 жилд болохоор нөгөө айлсгүүрийн одоо юу одооныхаар бол технологийн багш. Одоо багшин гэдэг нь технологи ангид төгссөн болохоор юм дараад нь улаан үдийн дараа цэвэрлэг цалин дээр зурд болсон болохоор дараад нь бүжгийн багш. Тэгээд хамгийн зүйл болохоор энэ урлан бүтээ төвд бүжгийн багш хийж аваад тэтгэлтэй гарсан. Бүжгийн багш гэснээр таныг бас одоо ер нь их олон бүжгчин төрүүлсэн. Тэр дундаа ер нь одоо бас стриптиз бүжгчин октоодыг бол ер нь бас их төрүүлсэн гэж ярьдгийм байлээ. Тэгээд ч ер нь 90 оны сүүлээр бол та бас ер нь
таныг шоу менежерээр ажилуулаагүй баар ресторанууд ер нь бараг байгаагүй баг. Одооч гэсэн. Одоо асаас хариуцаж байгаа. Би одоо яг л манай савнаас айгүй олон. Савнараа нөгөө юунд наас өгөөл. Таны савнаас ч одоо менежер байгаа байгаа. Менежер нь гадшаа гарч юм шүү. Тэднийг менежерээр ажилуулад тэгээ би алсаас хэрэглэж юм яах вэ? Тэгээ бас юунаас одоо энэ Калинка гэдэг одоо нэг сансарт бас нэг шинэ баг нээгдчих чинь. Тэгээ надаас бас бүжигчд гэж юм. Тэгээ тийм би нэг хоёр бүжиг багш өгөөд тэгээ би бас юуныхаа татгаан хэмжээний бас мөнгө авч байгаа. Тэгэхэд таныг одоо бас менежерээр ажилуулаагүй баар ресторан дүн хор байлаа гэж. Зүгээр яг би яагаад сайн мэдчих юм хэвчээс 90 оны сүүл 95 96 оны үед яг одоо бой бэндүүд их гарч явах үед одоо камертоноос эхлүүл камертоноом тас тэгэл бой бэндүүд гарч явах гэж зүгээр гарч ирсэн 96 байгуулагдсан тий. 96 97 оны үед чи бид нар бас нэг хамтлаг байгуулаад ингэ явж хад хороолт одоо тэр ахуйчлагын үрт нэг мисс гэл нэг баранд бид нар бас нэг ороод одоо трио хамтлагтай хамт дуулаад ингэ явж хад ер нь хороолын одоо тэр баар болгонд л одоо менежер гэлт хэрэг аа гамбош гэлт гэдэг байсан. Тий би бас тухайн үед бас нөгөө нэг аюунд салин хөөргөө цирк а та үлдсэн салин хөөргөө тэр анхны нэг эрэг пүцрийг хэмжээнүүд аюух явуулдаг байсан шүү дээ. Тий 80 он тий. Тэгээ ер нь таны одоо ингээл бас яг та таны оролцсон нэвтрүүлэг янз бүрийн юм үзэж байхад тэгээд хүн болгон өөрийнх нь сонирхсан янз бүрийн асуултуудыг тавьдаг байх л та. Би бол зүгээр одоо энэ та ган од гэдэг нэртэй байсан байлгүй ган болд байсан тийм ган болдоос хоёр үсэг авахгүй юу? Тийм ган болд. Ган болд гэдэг үгээс хоёр үсэг авах болчин ган болж байгаа байхгүй тийм. Ган од гэдэг нэрийг одоо солих ган болд гэдэг нэрийг заавал солих шаардлага нь одоо хүйсэлсэн толботой. Тийм. Тэгвэл одоо бас нөгөө хүмүүс хоёрдугаар сугаар янз бүрээр ярьж штэ. Тийм болохоор бас нөгөө нэг манай юм чи нөгөө бүгин одоо бүрэт өтгөн байсан. Ер нь тэгэл нэг айгүй өндөр насандаа одоо юу нэг солигт өөрчлөгдөж байгаа байна. Тийм болохоор нэрээ солих шаардлагатай шүү. Тэгтээ сүүлийн нэрнээс хоёр үсэг аваарай гэсэн байхгүй юу? За тэгэхээр ер нь л бас таны баг насны талаар би мэдмээр байна л да. Тэгээд ер нь ингээд тухайн үед нийгэм өөрийн хаалттай нийгэм байсан. Ямар нэгэн буруу байдг юм уу одоо гаж ч юм уу ямар нэгэн одоо ер нь хүний сэтгэл зөв гэж бодогдохгүй зөвтгөлгүй зүйлс болгоныг хүнд мэддэхгүй устдагдаг юм шиг байхгүй болгодог. Их тийм хаалттай нийгэм байла. Социализм олон зүйлээрээ сайхан а гэхдээ бас зарим зүйлээрээ бас өрөөсгөл тийм ээ. Тэгэхээр энэ үед та одоо төрсөн гэд ингээд ч одоо ингээд 55 он 20 жил. Тийм. Тэгэд миний жил орж байгаа. 55 онд төрсэн юм байна. 55 чинь 20 жил үлээ. А за. Тэгэхээр 55 онд төрлөөхөд та ч одоо нөгөө бидний хилдгэр бол одоо манин хаацхан нөгөө дэлхийн тодорхой бас байдал гэж хэлнэ. А бүрүү. Тийм юм манин замин гэдэг. Гэхдээ энэ чинь хилэгдэл байсан юм шүү. Оо тийч хэлэхгүй харин. Одоо тэгж хэлсэн. Хаацхан гэж хэлдэг байсан гэр үүд чинь. Ямар юм хаацхан. Бас нэг хэлэг нь хаацхан байхгүй юу? Хаацхан. Тий хаацхан. А энэ бол бүр монгол хэл хэлдэг. Тий цэвэр монгол хэл. А тэгэхээр танаас би юу сурж авлаа шүү дээ. Хаацхан. Тэр одоо үл хаацхан гэдэг нь орчуулж мэдэх юм байхгүй. Хаацхан гэдэг чи одоо биш тий одоо нөгөө нэг бэлгийн цөм хэл гэдэг юм тий. Тэр бүгд дэлхийн нийт дээр чинь хаацхан гэдэг бичдэг болсон. Албын цаг. Гадаад хэл юм. Гадаад нэр. Монголоор хаацхан гэдэг нь гадаад нэр нь болохоор энэ хэсэг. Аа зөв зөв. За тэгэхээр хаацхан байсан байна. Тий. Тэгэхээр энэ одоо мэдээж таны гэр бүл төлөө зөвшөөрөгдсөн. Одоо яг одоо анх ингээд төрөл яах манай эцэг бол одоо хүлээж авах айгүй хэцүү байсан. Тэгээ манай эмээ ээж намайг өөр дээр авч өсгсөн. Хүнд бол хүн хэрэгтэй гэдэг утгаараа. Манай эцэг хоёр шин өрөөсөө тий надад зоолж барыг салах дээр тулж ирсэн. Хана улам манай удам ингээд тийм асуудлууд бол гарч ирсэн. Тэгээд хүлээж явах айгүй дурггүй байсан хоёулаа. Тэний альтаа биш. Тэгээ мэдхгүй шүү дээ. Би одоо юм бид чинь жоохон их хөөхтэйс юугаа мэдхүү. Тэгээ манай эмийн намайг авч өсгсөн байхгүй юу? Тэгэхээр ухаанда таныг бол ер нь байх болох чи гэж хэлсэн үү? Одоо энэ юм хөөхт төрчихсөн хүн эцэг хин мац хүлээж авахгүй тийм юм байдаг штэ. Хүлээж авахгүй. Одоо ингээд янз бүрийн хөөхтийн хурд мөрөндөө тавьсан байдаг штэ. Одоо энэ тийм тавьсан байдаг. Одоо тэгээ яах вэ? Мэдхгүй одоо яах гэж чинь би мэдхгүй штэ. Тэгээд манай эмээ на юу яасан нэмэлт надад хэлсэн анх тий хүлээж авахгүй байсан тий мочроос би аваад
хүн болох юма гэж хэлсэн. Тэр та эмийнхэн ар дээр хэд үслээ байсан бэ? Манай эми 92 он өнгөрсөн. Тий. Аюулгүй тань хэлсэн тийм байна. Бид нассан бурж байсан юм. Та мэдгүй одоо баг 90 нассан юм да тий. Тэгэхээр таны аав ээж одоо байдгүй юу? Байхгүй. Байхгүй. Ер нь хэд тэгээд одоо ерөөсөө та имээд ирэл байсан. Аав ээж тэгээд уулздаггүй. Уу уулзсан л да. Том болсон аа чи хүн хэлцэх нь хэрэгтэй үсттэй. Ер нь тэр үеийн уур амьсгал ямар байх вэ? Одоо тэгээд яг хөтэй дээрс нэг хамаатны тал очдог бай амьд шиг байсан л да. Тий. Аав ээжтэй биш. Тэр тань биш. Яг хөө зүгээр ээжийн тал төрсөн би. Одоо манай эцэг чинь бас айгүй мундаг хүн байсан. Анх хоны жилийн айгүй мундаг хүн байсан. А манай ээж ч гэсэн бас айгүй мундаг хүмүүс байсан. Элэл гаралтай гэж намайг хэлдэг. А боловсролтой айл төрсөн тухайн үедээ бас мундагчуудын нэг байсан. Гэхдээ хамгийн гол нь ийм модон тийм хүн байх нь ёсгүй гэдэг тэдний үзэл бодол. Одоо настай айгүй зөрчил. Одоо манай эмээ тайгүй зөрчилчихсэн. Манай эмээ чинь одоо улаан үдэд Монгол маягаар сууж Монгол хүн хаарч ирсэн байли. Ирээд 3 хүн төрүүлээд тэгээд тэрний нэг нь манай ээж байсан. За яшлахад түр завсарлаа. Та бүхэнд бас нэг сонирхолтой одоо сюрприз байгаа. Гэдэг орми дараа уулзъя. Аврора Entertainment-ийнхаа гахалтай залуустаа энэ өдрийн мэндийн хүргэе. Бас нийт үзэгчиддээ ануу шахтаа тийм ингээд бүгдэнд нь маш гоё баярын мэнд хүргэе. Энэ бол баяр гэж би бодчих. Аа тэгээд юу тийм аа оо я ноочлаар миний утас дураад байна би одоохон. Байна уу? О яасан юм амидо? Яа на тийм үү миний хойлоод байгаа юм уу? Гүй юм замын цагдаа магдав чи яг одоо нана зогсолтоо. Тэр мэр хамаагүй чи яг одоо зогсоод надах чи ээжийн хайр имрэлт дотод ойлж байхгүй юу? Дээ. Аха. Чи жоохон үнсээд, үнгээд, хацрын нилээд жоохон хайрлаад өгдөө. Оо тийм зүгээр алччих чаад тээ. За зэг чи надаа эн чи нэвтрүүлэх таар чи тэгээ дуусаад дөрөв эргээ. Тий за. За тий баярлалаа намаа мэдөө. За. Очлаарай би бас нөгөө дүнгийн сайхан төрсөн баа. Тэгээд хөөхөн хоёр дахь хохноо төрүүлээд би маш их хаз жаргалтай байгаа. Тэгээд миний нэл хохон уйлаад байна гинэ. Та бүхэн бас ойлгох байх гэж би бодчих. Тэгээд хин нэвтрүүлэхд өөрөгдөд орж байгаадаа баяртай. Тэгээд ямар бэлгэтэй ирсэн бэ гэхээр миний хувьд 2014 он бах 14 оноос 15 он хүртэл миний Facebook пэйжээр маань судалгаа хийсэн байгаа. Тэрэн дээр хада хамгийн их одоо лайк цуглуулсан миний хамгийн мундагд байгаа тэр бол зарим гээ хүүхдийн дуу байгаа. Хүүхдтэй зарим сүтгэтэй зарим шоколадтай зарим бич дуртай чич дуртай цөмөрөө дуртай. Баярлалаа та бүхэндээ. Тэгээд бид учраас марлж байгаа. Миний хувьд сая дөнгөж замын үдээс багаан цагаа төрөөд ирлээ. Тэгээд манай балтаах юм аа надад зохиож өгсөн хамгийн гахалтай дуу 17 нас гэдэг байгаа. Тэр дуугаа та бүхэндээ болон үзэгчдтэй зориулъя гэж бодлоо. Yo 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 everybody listen now this is the production I want to meet you artist you be famous means manager of Эхлэгч чамаг удаа хүлэмээр эрэнгүй чи гомдлохоор эхэлмээр дутнаар чамаараа би үзүмээр хүтмэг хоолоо гэдэг төрөлмээр хамгийн өнгөлөө гэнэн ханаан цэн эрдэмийн нэнтэн арын долоноос мэм Суутуу. Сахрад юм дараа. Юу вэ? Эсвэл доцоо байна уу? Чи юу яриад байна? Запас дуугаа байхгүй шүү дээ. Яа. Ажилач. Дугуй чинь хаграа юу? Хагарсан гэхдээ ч хаашаа юу? Хаграагүй гэхдээ ч хаашаа. Тослох уу? Эхлээд өглөөд дараа нь төгчээд тэгээд сэгсрээд
дараа нь шахаад, шахаад гүйцээ. Баяртай. Баяртай гэхэнч хаашаа, баярлаа гэхэнч хаашаа. Дугуйн лам таны дугуйг 30 секундэд дор нөгөө чийлнэ. Шаардлага тавал та галын хорголоо хэрэглэсэн ч болно. Ямбыг химэлтэй. Royal Mabel. Эх нутаг минь шүлэг шиг сайхан, их урмын дуу шиг сайхан, эргэх дөрвөн цагт адууган эргэх сайхан, эрийн гурван наадам өдрөөр ойртох сайхан. Үндэсний үйлдвэрлэгч Баясах Агро, Багро. Сайн байна уу залуусаа? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрвээ та суралцах сургуулаа сонгож амжаагүй бол би танд Монголын Royal Academy санал болгож байна. Монголын Royal Academy сонголт юуны төрөнд сургалтын албанд ирж бүртгүүлэх хэрэгтэй. Бүртгүүлсний дараах бичиг баримтуудыг бүрдүүлэх шаардлагатай. Үүнд бүрэн дүнд боловсрол ингэрчлэгээ. Ерөнхий шалгалтын батламж, иргэний үнэлгээний хуулбар, сурагчийн хувийн хэрэг, гараар бичсэн өргөдөл, эсхийг хүссэн өргөдөл, мөн төлбөр төлсөн баримт. Дээрх бичиг баримтуудыг бүрдүүлсэн тохиолдолд та манай сургууль бийсэх боломжтой. Анхаарал тавьсан баярлалаа. Амжилт хүсье. Улаанбаатар хотоос хойш 24 км-ийн зайд Аргунтийн байгалийн сайханд цагаан өргөө амралтын газар нэгтлээ. Өвлийн төвшөд хуримтлагдсан алжаал ядаргаагт нь ясны шүлгийн үйлчлэгээр тайлна. Цэвэр цингийн агаар дайрлах цагаан өргөө амралтын газрыг зориорой. Аяд ухтай амралт эрүүл чирвээ. За сайхан зосч байна уу? Аа сайхан зосч байна. Морь урдна уу? Ярих юм алга 90 хандлаа. Тэгээ танай энэ хуул байгалийн Нат чи байгалийн төрсэн. Энийний урд гисгэх адгуус байхгүй, салхиж байхгүй. Аа би танай энэ мөнгө хөлтөнд нат чи байгалийн амт. Хэмтгэхгүй би ямар мэдхүс амттай хөөрөлдөх юм байлаа. Эцгийн гуурстай байсан гихчүлээ. Хэмтгэв. Гэхдээ энэ жилийн наадмын төр. Би. Надаас өөр хэн байх юм? Энэ хэдэн морд бидний 90 хансаа. Аа. За. За ишгүй. Сайхан баяр дараа. Аа сайхан баяр дараа. Миний өгөө морь мал ихээрээ хоол ундаа мартал хэрч байна. Чи хардаа. Одооч гадрын хол морины олноос айлтгүй болсон. За би явуулгүй бол горьгүй. Би хоолноос жоохон идэе явах уу? За явах уу явах. Ханамл уяатай. Хатмал хөлгүүд маань халахын наадам. Төрөө. За явуулгүй бол горьгүй өгч. Гүлтээчээ. Орн хурдан сум нэрэгэн бүхэн бэр тайвэг хотол түмнэр сайхан надараа. Оймор тэн гэрэлтэх хиймор дидиш ТВ компани. Энэ бол гүрж ногоон цай. Ямар сайхан ааг үнэртэйгэч Ахмад борлуудын минь үеэс бид бүгд хэрэлдэг болсон цай да. Харин энэ бол дүрдэг цай. Зөвхөн цайны ургамлаас гадна жимсний амттай гарснаар бид бүгд амтрахан хэрэгэлдэг болсон. Харин энэ бол цайны шин үе. Цайны анхлын сайхан ааг үндийг жимсний амттай төгс хослуулсан хаанч явсан задлаад хэрэглэх савлсан цай. Fuse Tea. Энэ бол төгс зохицол. Coca-Cola компани бүтээгдэхүүн. Наадам ойртох сайхан, гуйлын хэрийн дэлэндээ салхи шуугах сайхан, наадамчин олон энд тэндээс цуглах сайхан, насан багын алдарыг тас хийхлийн нэг сайхан. Монгол төмөндөө үндэсний их баяр наадмын мэд дэвшүүлээ. Багро. Бидний хатгатай амжилт хүсье. Бид бүхэнд манай зочин тулаад үзэж байгаа үзэгчдэд маань бас пароди буюу нэлэглэл цагаан нэлэглэлийг бас хүргэж бид бүхэнд инээд билгэсэн их баярлалаа. Би бас таны сандгийн юм л та зүгээр уурт төстэй тэгээд нэг юм пиджак хүмсэд ингээд захын ингээд юу яатсан мушгцсан ч байл. Өөр чи одоо хідэн уу юм би 90 91 оны л үе юм ярих гад тань л та. Тэгэхээр одоо тэр үед л бас одоо 65 хаваарч байна ингээл төмөр замаар л явдаг байсан байх гад байгаа юм. Тэгэхээр зүгээр тэр 65 ч нөөрэө ер нь бас ингээд 65 66 60 64 гэдэг байрууд ч юм болохоор яг тэр гурван байр ч юм болохоор өөрөө ер нь бас төмөр замчтаасаа илүү гадны хүмүүс тий 64 ч нэг нэг урнагийнх 3 урнагийнх байсан шүү дээ. Одоо энэ дүүжигч урнагийнх тий. Тэгэхээр ер нь бол яг 65 гэдэг одоо
болохгүй бүтгүй хулгайнуудыг олон байдаг. Атманууд бүгд байсан. Атманууд их байсан. Тэгээд ингээдээс ер нь ингээд тань руу бас ингээд таныг яваад өнгөрөхөөр араас чи ингээд чулуу муу шидэл ингээд янз бүр болдог ингээд байсныг би харж ирсэн л та. Тэгэхээр ер нь таны баг нас бас нэг тиймэрхүү байдалд нилээн өссөн бах. Асан ч юм уу шүү дээ тий. Талын тоонд намайг бол нэг мэддэггүй байсан. Гэхдээ яг нөгөө манай 40 мянгатай айлын хүүхдүүд нөгөө сургууль дээр ч надад нөгөө эмчийн үйлчлэг гэж орж ирсэн шүү дээ тий. Тэгээ эмчийн үйлчлэгээр ч яг илэрчдэг байхгүй юу? Тэгээл нөгөө эмч нар ч нөгөө нэг ангийн багш дилдэг. Ангийн багш 10 жилийн багш нар ч хоорондоо ярьдаг. А тэр тэрийг авал таа нь яриахаа мэддэггүй хүүхдүүдийн ажилд ярьдаг. А тэр утгаараа хүүхдүүдийн ажилд ярьснаас болоод сургуулийн нөгөө ах нь айгүй сонирхдаг. Одоо би 24-т 1-4 10 жилд бас байсан шүү дээ. Анх би 1-4 10 жилд байж байгаа. 4-4 ай гуртлээ байж байгаа. Тэгээ 4-с 11-д сургуульд очиад тэгээд 24-т бүр сүүлд нь яг сүүлийн удирдалд би 12 дахь сургуульд очиж 12 дахь сургуулийг төгслөө. Тий. Яг шогддог байсан баг та. Тий, одоо ч үл одоо 20 40 мянгатын хүн ч намайг байрч аваад л тэгэл орчруу чирч авч орноор нэг өмд тайлдаг байлаа шүү дээ. Тий. Тэгэл одоо яах вэ? Тэгэл гайхал. Төм тайлал яах вэ? Тэгэл харчил яваад би сэнжиж уйлаа малин бүх юм болш шүү дээ. Тий. Тий. Тэр үст тахсан. Яг хүчтэй асуудлууд бол байнга гардаг байсан баг наснд. Таныг уу? Тий. Ах нар. Тэгээд одоо яах? Хүчтэй гэдэг одоо яах? Өвчнөлөл өнгөрөн тэгэл болно ш. Би гэрийнхэн тэлдэггүй. Бид нас. Нэмэт байсан. А юм одоо тэгэл 10 жилт ш. Тий. 70 ангид сахилэл. Хамсал байсан юм даа. Тий. Гүүгээ яах? Хамгийн анхных болохоор яах? Эсвэл таашаалтай байсан юм уу? Гүүгээ хамгийн анхных болохоор чи нөгөө юу яасан байхгүй юу? Одоо чи айлын ганц юм уу? Гүүштэ дараа өчнө дүүтэй. Тэгэхээр таны зүр хаяа явцсан гэсэн үг л байна. Гүүгээ манай эцэг хоёр чи нэг цалах дөрөв хөлттэй байжгаа салахтаа 2-2-оор нь аваад. Тэгээ би эмээгээрээ байсан гэж хэлсэн шүү дээ. Манай эмээгийнх тэмцээ байсан байхгүй юу? Тэгэхээр чи би ганцаараа л гэсэн үг үсттэй. Тэгээд нөгөө эмээ чи наа цаашаа айгуух явж манай өвөө чи бас нөгөө одоо жишээлбэл Вьетнам ч юм уу Солонгос юм уу элчигээр суудаг. Би нэр мэрийн хэлмээргүй байна тий. Тэгээд тэгээд би бас дагаж хамт баг нас бол тэгж гой өнгөрсөн төлөө. Аа тэгээд өрөө сүүлд болохоор аа юм ирэл одоо ингээд 90 шүү дээ. Тэгээд имиж чин гадуур явна гэж миний ажил дандаа байхгүй шүү дээ. Тэгээд яах нөгөө манай бата одоо тэр эмхтэй юу яадаг бас баггүй намаг эмэр тэр эмхтэй захиалж явдаг. Тэгээд эмхтэй надад хэлсэн баггүй юу. Одоо нэгэнтээ ингээд төрсөн юм чинь хоёрын хооронд одоо янз бүрийн үтэй ангид дууралдах хэрэгтэй шаардлагагүй баггүй. Миний аяг мундаг багш байсан тий. Одоо амьдрах хааны багш гэдэг юм одоо тий. Тэгээд хамгийн анх намаг Франц хэлсэн төрсөн. Тэр үедээ 70 донд чинь бас нэг Франц хэлсэн гэдэг чинь бас мундаг шээ тий. Тэгээд 60 донд Чаритон гэм бэ. Тэгээд Франц элчинтэй танилцуулаад яг анхны харьцаа ол тэр хүнтэй эхэлсэн. Тий. Тэгээд би яг амжилт гэдэг ямар байд юм бэ? Одоо миний үед чинь одоо хүүхдүүд болохоор нөгөө 10 жилийн хүүхдүүд чинь нөгөө хоорондоо нөгөө дурлалцаад биендээ захаа тий захаа махаа өгч авчих. Тий. Тэгээд номоо хамтдаа давтаад ингэж. Тэгэл намайг бол хинч буухгүй байгаа юм чинь. Хинч намайг буухгүй, хинч намайг анзаардгүй. А тэгэхэр чинь би тэдний хооронд яг хав юуны тийм бага сат юм жаж хөөхтэйсэн тэдрээ сайгүй хоол тэгээ манай эмээч намайг бүжгийн дугуйланд явуулна бас ойд лисгүй дугуйланд явуулна шанзны дугуйланд явуулдаг байсан тэгээд тэр утгаараа би амар тийм завгүй гүйдэг байсан а тэр завсараа намайг тэр ихч тэр хүндээ танилцуулж өгсөн байхгүй тоо ганцаарддаг байсан ганцаарддаг одоо яг тэгээд бүжгэл бүжгийн дугуйланд чи айгүйх явд тэр үчи сайн дуурын сагамж гэж байлаа штэ тэгээд бүжгийн дээр өстө хамгийн таны зовлон ойлгож за яг таны одоо зовлон ойлгоод ч байдг юм уу ингээд магадгүй тантай ижил зовлонтой тийм хүмүүстэй та найзлт нөхөрлөдөг байсан уу? Гүү тэр үед ерөөсөө мэддэггүй байсан. Ганцаараа л явсаар байгаа л. Ганцаараа л явдаг байсан. Тэгэл чи нэрээ дааны үеэс эхлээд одоо нөгөө нэг үгүй 76 онд чинь одоо нэг элдв очрын кино чадварт нөгөө нараа чинь ажилтдаг байсан. Тэгэл одоо энэ юунууд чинь ерөөсөө юу яадаг байсан шүү дээ. Нөгөө телевиз радио ямар ч тийм мэдээлэл хэрэгсэл байхгүй а ганцхан элдв ямар ч зөвлөгөө мэдээлэл байхгүй байхгүй радио дуурдаг тэгээд арт кино чадвар элдв кино чадвар гэж хоёр байсан тэгээд элдв кино чадварт чинь нараа чинь одоо
билет шалгах хийдэг байсан. Тэгэд тэнцэнэс нь одоо энэ тэг кинонууд ингээд янз бүрийн киноны гарахад билет алддаггүй амар юм болдог байсан шүү дээ. Тэгээд нараа тэнцэнэс нь заалын заар цохон болсон нөгөө билет шалгах байсан болохоор нараад би ч одоо нөгөө бандад аваачиж өгөөл кинонд өнгөө ордог байсан шүү дээ. Тэгээд танилцсан байхгүй юу? Намаг анх нөгөө нэг одоо айгүй мундаг том лам болсон. Нэг нь хэлмээр байна. Тэгээ тэр хүн намайг нараатай анх танилцуулж ирсэн. Ямар учиртай юм бол? Уу тэр бас адилхан байхгүй юу? Одоо лам уу? Адилхан биш. Одоо юу лээ? Одоо манайхаар болохоор ч ижил хүнстэй. Тэр лам уу? Тий, нараа чи Монголын анхны транс гендер шүү дээ. Нараа чи эмэгтэй хутсан өстөг байсан тэр үед чи нараа. Ер нь энэ илүү ач чадс чи одоо эмэгтэй хутстай нүрэ будаал. Би Монголын анхны транс гендер гэж би одоо нараа тавцаа байдгүй юм. Гү байхгүй шүү дээ. Би зүгээр жирийн эрчүүд сонирхдаг байсан. Гэхдээ бас жирийн эрчүүд дотроо бас зүгээр нэг будамжин даад зуршилсан хүмүүсийг сонирхдаг байсан. Та юусан анханасаа л эрэгтэй хүн сонирхсан уу? Тэг анханасаа л эрэгтэй хүн сонирхсан уу? Магадгүй таны анханасаа тэр эрэгтэй хүн сонирхох тэр чинь тэр одоо 10 жилд одоо тэр ахнаар аваачаал ингээл оролдоо шоглоол ингээл хүчнээ л ингэдэг байсан тэрнтэй холбоотой юу? Гүй тэр чинь тэрнтэй ч холбоотой юм яах вэ? Юу ч юм эрэгтэй үнтэй биш үү? Эрэгтэй үнтэй анхны арчинд орсон. Гэхдээ надад 2 эрэгтэй хоёулаа байсан шүү дээ. 2 эрэгтэй. Харин тийм болохтой ч мэдээж юу гэж эрэгтэй нь болохоор ч надад нөгөө төмсөг байхгүй. Зүгээр нөгөө энэ л байдаг гэсэн байхгүй тий. Тэгээд тийм болохоор тэр анхны арчинд тэр чинь тэр Франц хүн чинь одоо жишээлбэл одоо тэг бидний бас тодорхой хэмжээний сонирхолтой хүн байсан. Учираас хоёуланг нь ашиглаж ирсэн. Одоо холбоотой юу? Одоо тэр хүн зайл хэзээний явчихсан шүү дээ. Тэгээд дахиад холбоо байхгүй. Байхгүй. Тэгээд яг дараагийн хүн бас гарч ирнэ шүү дээ. Таны тэр одоо ганцаараа байсан гэж байгаа тэр одоо ямтны ягаан энэ гэж яриад байгаа тэр байр савч одоо байдаггүй юм. Байгаа шүү дээ. Тэрэндээ та амьдардаггүй юм. Үгүй. Тэр байрыг чи манайх юу яагаад 40 мянгад очоод 40 мянгатаас манайх чи дахиад тэр байраа зараад юм төчсөн шүү дээ. Өөр газар очсон. Яг таныг байр савгүй одоо ингээд орон гэргүй амьдарч байна гэдэг. Тэр чин яагаад гэдэг нь шүү дээ. Манай дүү нь одоо 9 дүүтэй олцсон. Тэгээ манай дүү нь чин одоо өөртөө өөртөө гэсэн амьдралтай хүмүүс, өөртөө гэсэн үр хөвгөттэй хүмүүс. Тийм болохоор бид нар чи өөртөө тэр байраа одоо нэг юм чи юу янз бүрийн болсон байж болно шүү дээ. Одоо дүүнэр талаар ярмааргүй юм аа. Та бүх төрүүлэх боломжтой. Одоо боломжтой. Гэхдээ би төрүүлэхгүй. Батна. Одоо чин одоо анх бэлгийн хайсанд ороагүй одоо 12 оноос өнөөдрийг хүртэл айгүй удцсан биз дээ. Одоо 16 оноос бэлгийн хайсанд орно гэхээр ч айгүй асуудалтай хоо. Энэ хайлганаас шалтгаалж байгаа. Тий, одоо би юу нэг чин 22-нд ч одоо ингээд би тайланд явах гэж байна шүү дээ. Одоо энэ одоо юу лээ? 6 сарын сүүлээр явах гэж байна шүү дээ. Тэгээд тийм болохоор чин одоо ингээ явж байгаа. Тэгээд энэ ирээд эн чин мис цасал татгаа хэмжээгээр хийлгэн. Тэгээд тэрний дараа чин эдгэх хугацаа, зам барилт, марилт гэсээр байтал 16 он. Тэгээд бас туулаа сард бэлгийн хайцанд ороод аваад сайн байдаг гэхээр нь одоо туулаа сар нь бас нэлээ шүү дээ. Би 3 сар гэсэн. 3 сарын 9-өөс 4 сарын 9 гэсэн. Тэр хооронд бэлгийн хайцанд орно. Ингээл бодоод тантай ярилцаж байхдаа л бодоод суугаад байлаа л та. Ер нь таны амьдрал, таны орчин чинь өөрөө их тийм жахан их тийм үн одоо юу гэдэг нь их тийм мөнгө зарлагддаг юм шиг санагдаад байна л да. Одоо жишээлбэл та одоо ингээл 12 оноос хойш ингээл одоо 8 9 цас л гэлдэж байна. Одоо 9 дэхтээ орох гэж байна. Тэр юм чинь би бол зүгээр бодохдоо тэр гадаад ад чинь иймэрхүү мис заслууч чинь тоор хоёч нэг 20-30 мянган доллар. Тий, үнтэй. Тэгээ та чи ер нь өөрөө их тийм амьдралыг хүртэг өндөртөө юм шүү. Тий. Гэхдээ яах юм бэ? Ганцхан доо би байр авах мөнгөө өөртөө зарцуулсан чинь мөнгө яаж юм тийм тийм биш үү? Та мөнгө дуртай юу? Дуртай мөнгө дургүй хин байх тийм бүх дуртай шүү дээ. Би мөнгө дургүй. Яг шүү дээ. Яг шүү дээ мөнгө дургүй юм байх тийм. Бүх дуртай. Та яаж нэг мөнгө болох вэ? Хм? Яаж нэг мөнгө болох вэ? Яаж авсан сонин биш үү? Аа, ган болтоос ган бол ган од болсон сонин биш үү? Танд одоо юу гэж хаанзаа хаоцгой. Гэхдээ зүгээр бидний тодорхой бус байдал гэж ярьчихсан. За бидний тодорхой бус байдал байла танд. За тий төртөн байла. Тодорхой бус. Тий. Энэ үү энэ үү? Тий хань тий. Тэгэхээр та одоо эмийг нь сонгосон байна. Тий. Тий.
Би бол энэ биш одоо бат. Ир болж болохгүй юм. Гүү гүү би ерөөсө хайлан ин байлгаж идэг байж зацсан. Яг л тийм салонс юунууд биш үү те нөгөө Тайландуд биш үү те яг мэд цацал биш үү те. 7 хоногийн өмнө хийх гэжсэн баггүй юу. За. Тэгээд тэгснэ энэ бол ингээд айгуу тийм одоо Тайландуд бол энэ айгуу ховор тохиолдол. Одоо баг те одоо 5-аас 10 цаг нэг удаа тохиолдол. Бидний тодорхой бас байдал төрхнө. Төрхнө. Айгуу ховор үзэл байдаг. Тийм болохоор энэ бол айгуу хайр байна. Би жаамаргүй нэ гэсэн баггүй юу. Би та 7 хоног бодчих гэхээр нэ. Гүү 7 хоног бодлоо нэмж байлгах нь гэж байна. Би бодохгүй хүү тийм баггүй одоо мөнгө зүгцээ одоо миний даамрыг олоодох гэж. Тэгээ миний даамрыг олсон баггүй юу. Бас нөгөө дотор нь чинь юм хийлгсэн шүү дээ. Тэгээд тэсэн чинь нөгөө дүүл чинь 7 хоног бас 7 хоног намайг бодуулсан. Би бол юу ч юмтэй л болно гэдэг өрөөсө тэр нэг ингэсэн юм чи авна ав чайна гэдэг бүр айгүй дурггүй байсан баггүй. Тэгээд одоо миний уртлын клиентүүд одоо надад бас ингэ талгаа хэмжээний хүмүүс байлаа шүү дээ тий. Тэр хүмүүсээ 70% нь алга болчихсон. Яг үгүй би нэг жирийн долмаа олчихж байгаа юм чинь. Сонин биш тий. Яг хоёуланга байхдаа би сонирхолтой байсан баггүй юу. Тэгсэн чинь нэг нь аваад тайцсан чинь зүгээр нэг одоо ингэ гадуур гудамжаар дөрөнд долмаа терминууд явж шít. Тэдний нэг олчихор чинь би сонин биш болчихсон. Тодорхой нэг хугацааг хамтдаа өнгөрүүлсэн тийм амьдралууд таны амьдралд хэд вэ? Одоо 14 жил болж байгаа нэг гадаад хүн байна аяцгаа гэх. Баян тантай. Баян одоо ч хамт байгаа шүү дээ тий. Манай хүн ерөөсөө тантай одоо энд ирсэн гэж боддог. Гүйгүй энэ ч ярил энэ тэр чинь ингээд явж ирсэн шүү дээ. Тэр чинь их нэртэй. Аа тэр нэр нь одоо сонир бишээ. Тэгээд ингээд тэр яг хөө битэш байхгүй битэш гэдэг одоо нэг бас нэг сонирхолтой байдаг шүү дээ. Гай хөлний гай хөл урдлаг гэсэн нэг тийм нэг юу байдаг шүү дээ. Гай хөлөнд дуртай тийм хүмүүс бас байдаг. Одоо ми наад бэлгийн одоо яг би биш эрттэй энэ юм хтэй энэ нь хим байхын сонир биш. Гол нь битиш гэдэг нэг тийм нэг юу гай хөлний урдлаг гэж байдаг. Сонирхол байх гэдэг. Байдаг тий. Тэгээд тэр утгаараа намайг битишийн хувьд намайг хүн сонирхдаг. Тэгээд одоо 13 4 за тэр ингээл наад цас явдаг. Тэгээд эрттэй наттай байдаг. Явхад нь би болохоор нөгөө жинхэнэ байлгүй болоод одоо чинь одоо имлэг цовлууд надад тусалдаг. Би тэнтэн байдаг юм уу те. Яваад хэдэн хоног хамтдаг би бас байлгүй олчдаг тийм тал байдаг. Хэдэн хормын зар сурчлага өнөөдөр яг одоо энэ цаг мөчид бидний хүлээж байна. Тэгээд энэ зар сурчлагын дараа хоёулаа ярилцлага үргэлжлүүлээ тэгэхөө. Тэгээд хормын дараа уулзцгаая. За тэгээ яг энэ цаг мөчид бидний одоо амтлах хоол маань бэлэн болсон байна. Тэгээд тагооч хөтлөгч Микого урьж байна. За. Вау. Хоёр юм зүйл та. Энэ маань юм. Асуу маки буюу хендро гэж яддаг юм. Гараар хийсэн одоо яг нго энэ одоо айл ихт одоо хүн амт найз нөхөд ихэд бол хийхэд аюу амархан хурдан хоол өгдөө амсэт хоо за за та хоол нус амс энэ бол хэндро гэдэг энэ дэ шууд бариад ичвэл бариад ичвэл тэгэхэд энийг л амсмаар байна л та тасрын хай да энэ хоног сам скин гэдэг сармны одоо яг нэг хайсан шүү дээ хайсан хайсан шарал хад энэ нү энэ Наач мөлгөр яг яргаж авах сам. За Тайланд, Майланд гадаа дотор дөр ихээр залуу шууны мах иддэг хүмүүс бол одоо ерөөс Япон мопонд амарч амьдарч ирсэн хүмүүс бол энэ бол Тайланд амт байгаа юм. Хм? Яг тоо. Одоо Анууч ингээд их яригдж байна, Солонгоо гээд их яригдж байна. Тэгэл энэ залуучууд ч одоо яг бид нэг хүмүүсийн тухай ярмааг байна гэсэн. Төр хүмүүсийн тухай ярмаар байна. Би өөрөө хатгаар хэлсэн. Тэгээд хаалт. Тэгээд дэдэс юм бол хэл ам хийгээд яах вэ? За, тэгээ. За одоо тэгсэн ч одоо би сая ингээд яриан дундаас ингээд юм олчих гээд олчих гээд одоо гайхаад. Гэхдээ би бас өөрөө ингээд гадаад олон жил усан л тоо. Гэхдээ тэр нөгөө
Сан Франциско. Тэнд бол жил болгон 6 сарын 20 эднэр гэдэг нэр эдлүүснүүдэд хараад өгдөг. Тэгээд тэнд дээр бол бас нүдэндээ итгэмээр гэдэг юм сони юм харддаг юм. Анх бол очиод нэг сонирхоод нэг тэндээс юм монголчууд их очиж үзэн л дээ. Тэгээд би нэг явуулаад тэнд чинь өөртөө 9 шүдийн мэрэгтэй. Одоо нэг одоо манайхан түүх гэж ярьдаг штэ. Түүхийн үрэлт тэгээд хогийнхаа шогийг барьсан. Тэгээд нго хамтаа зогсчихсан чи амир урамтай жагсч идэг байхгүй. Тэгээд нэг гой гой боди залгуулчихэд байдаг штэ. Нго гадны кино мэндэр тэр мэр чинь бүгд ижил хүнстэн болцсон юм жидгэ. Тэгээд хараад гайхдаг усан байхгүй. Тэгээд сүүлд нь бол амирчдын тийм айгүй хөд болохоор нүд нь дас бас хараад мэддэг болчихдог байхгүй. Тэгээ одоо бол би тэнд ууш олон жил гадаад уусан монголчууд хараад мэднэ л дээ юм тийм хүн. Эсвэл нөхө залуучуудад аяг болцсон байлаа Монголд. Банд нар манай эрт дээр үлт орж ийл. Эцэг би хандарч дээсэн манай хүмүүс үлт хараад ийм шиг ярддаг байсан. Гэхдээ одоо ер нь тэгээд төрөний ярьж байгаа бол нийтлэг болцсон. Ер нь бол нэг тийм шин сэдв биш болцсон юм байна шүү дээ ер нь бол. Тэ? Аа тэгээд миний хувьд одоо асуух одоо яг энэ дээр бас асуулт бол орж ирэхгүй байна. Одоо юу гэж асуумаар юм. Би энэ замаас нь асууж байгаа. За. Наад шивэст юм болчихтой. Оо энэ үүдийг хүчирж янцтай. Баярлалаа. Одоо энийг бол би тайлбарлах уу? Тайлбарлах. Энэ бол энэ төрөлтэй тийм нэг тайлбар. А эргүүлэх бол за энэ бол дуу л та. За. Тийм яг нь дуу миний ивэлж ил. Аа тийм ивэл учраас одоо нөгөө ерөө би морь зурх гэж үзсэн юм дээр. Морь бол одоо ингээд нөгөө айгүй төвхтэй юм. Хүмүүс нөгөө морь чинь нөгөө тийм одоо газар дээр дэвхдэг амьтан гэх юм уу те. Тэгэхээр гар ингээд одоо доош харч гад байсан л да. Нэгдүгээрт миний харс чинь. Хоёрдугаарт нөгөө морьны толгой доош харах гад байсан учраас. Болсон баггүй юу? Тэгээд луу болгосон. Ирэх болохоор чим энэ нэг ширээт нэг ирэх байсан баггүй юу? Ирэх чим бол одоо нөгөө юу яах гэжтэй. Агуултайгаа болцоолуулгаад одоо бүхэн жилийг зарцуулдаг, эр заргийн бэлэг тэмдэг гэж үздэг. А нэг 2-3 хоног нисхийн төлөө. Тэгээд эр заргийн зарг хэмэл дагуулна гэдэг утгаар ирэх яасан. Ирэх чим ирэх зүгээр хоёр айлд орохоор ад жагаал авчирдаг. Ирэх зүгээр хоёроо? Тийм. А тэгээд 3 дахь утга нь болохоор айгүй хүнд утга байсан. Тийм болохоор би энийг хаос болгосон байхгүй сая. Би нэг одоо нэг 14 орчны манлаг гэдэг залуугаар энийг хэлгэсэн. Сая. Энэ одоо хор хуучин амьдрал, энэ шинэ амьдрал. Тэгээд одоо хаос ирэх чинь бол хар цагаан хилэн одоо хар хороо хаос ирэх айгүй юу яадаг. Энд хамгаалдаг, хамгаас болдог. Энийг л дөрөв үчлэн нэг хэлэх юм өрчсөн нэрэ. Дөрөв үчлэн биш үү. Тэгэхэд одоо 16 он хүртэл өдөртөх юм шүү дээ. Тий, 3 сар хүртэл. 16-ны 3 сар. 3 сарын 9 хүртэл. 16-ны 3 сарын 9 хүртэл. Тий. Тэгэхээр 16 оны 3 сарын 10-нд бид нар дахиад нэвтрүүлэг хийхдээ таньд дуусчлах уу? Бага шүү дээ. Яг 9-нд та анхныхаа шүнийг өнгөрүүлчихэд ирээд бид нартай. Үгүй ээ, 9-нд өнгөрүүлсэн юм уу? 9-нд өнгөрүүлэх нь мэдэхгүй шүү дээ. 3 сарын 9-нас 4 сарын 9-ний хооронд. Хамгийн гол нь би танд ямар ч одоо би танд үнэхээр муу санддаггүй. Тий? Маш олон одоо хүмүүс ингээл таныг телевизээр элдвэр гоочлоод л ингээл чи юм тийм та ингэдэг үсттэй гээл ингээл ярайн хүртэл ярилцлагын хүртэл нэг тийм доромж чим шиг ингээл янз бүр байдаг л да. Би энийг анзаардаг. А гэхдээ энэ бол таны буруу биш, энэ бол таны алдаа биш. Өнөөдөр та энэ нийгэмд зөв гişгээд болгох гээд бүтээх гээд одоо сайн нэгэн дагаад одоо муугч бас дагаад ингээл янз бүрэл амьдрах гал үзэж лээ. Гэхдээ та өнөөдөр ингээл бас өөрийнхөө амьдрал сэтгэл хангалуун уу гэвэл би таны нүднээс эзэж тийм харахгүй байна. Та өөрийнхөө амьдрал сэтгэл хангалуун биш. Тэ? Гэхдээ та өөрөө бас нэг юм зорьсон байна. Таны энэ зорилго чинь бас биднэрт ил байна. Тийм болохоор бид нар зүгээр танаас хүсмээр байна. Бас дээрэс нь зүгээр л одоо friendly, nice, нөхөрлөлийн маягаар тийм ээ таныг бас тийм нэг одоо амьдрал та мэдэрч үзээгүү гэж байгаа шүү дээ. Мэдэрч үзээгүү тэр сайхан зүйлээ мэдэрсний чинь дараа хамгийн анхныхаа зочноор урж өөрөө л битээ дургуцараа. Эргэн үзэгчдээ нэвтрүүлэг маань энэ цаг мөч өндөрлж байна. Өнөөдрийн маань нэвтрүүлгийн зочноор бизнес телевизийн кино албаны дараа гон од байлаа. Мөн бас хөтлөгч, тагооч Микогийн маань амттай сайхан суши нэвтрүүлгийн маань үнэхээр гайхамшигтай амт нь байлаа гэж бодож байна. Өнөөдөр бидэнтэй байсан даа бүхэндээ маш баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг дахин уулзацгаая. Баярлалаа. Яамсараа.